Аав нь хажууд нь яагаад үлээд байгаа? Гэртээ ярих уу? Дахиад сургуульд ирэх үү? Гэртээ ярих юм уу? Мэдэхгүй. Аав ээж сургуульд орохгүй гэж хэлж байгаа юм билүү? Ганбатын Ганжаргал. 6. Гоё. Гал түмэнд. Их учир. Их учрал юм уу? Хэдэн настай? 6. За, хичээл нь ямар байна? Гоё. Багш нь таалагдж байна уу? Хөөрхөн. Хөөрхөн байна. За. Аав ээж нь хаана байгаа? Аав маань Солонгост ажил хийдэг. Ээж маань гэртээ байгаа. Чамайг хэн хүргэж ирсэн энэ сургуульд? Эмээ маань. Том болоод ямар хүн болмоор? Эмч. Эмч. Сайн эмч болоорой за. За. Одоо чи энэ сургуульд юу хийх юм? Бичиг сурна, бусаг сурна, юм бичнэ. Хэнжээлийн мэнд хүргэе.